дараа гэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн Газар 2020 оны 4-р сарын 7-ны өдөр Улсын Их Хурд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн үр дүнтэй албан тушаалыг шилжүүлэх тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын Их Хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 23-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын гарамж хийж өгсөн билээ. Төсвийн байнгаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хийж Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 23-ын нэгд хэсэг заасны дагуу нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөл тусгахан эцсийн хөлбрийн төслийг бэлтгэсэн болно. Хуулийн төсөл батлагдаж 5 дахь түн ШКХ-гийн үйлдвэрсэн сайжруулсан шахмал үйлчлэлийн борлуулалтад ноогдох нэмэгдсэн үртгийн албан татврыг чөлөөснөөр 1 тонн сайжруулсан шахмал үйлчлэлийн иргэдийн гар дээр очих хүн 15,000 төгрөгөөр нийслэлийн гэр хорооллын иргэдийн өрхийн зардал төлчний үнийн нөлөөлөл 1 жилийн хугацаанд 9 тэрбум төгрөгөөр тус тус буурна гэж тооцсон байна. Нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг нэгдсэн уралдаан танилцуулж батлуулах саналыг байнгын орны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн бөгөөд эцсийн хөлбрийн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн тараасаа. Улсын Их Хурлын эрхэм гишүүд ээ. Нэмэгдсэн үртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын орны танилцуулгыг хэлэлцэн хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.